Sen o... Jag har toast. Aj, jag har. Jag ska ha. Aj, det där är vi. Jag har två, jag vill ta. Många toast är tuggru. Toast är. Så jag vill. Håll så här, håll så här. Så, nu vill jag ta. Wow! I Titanic Benza! Sen blir bitter bakker. Så tunne nätter har jag slutat. Kim, Marcus, att du vill bokter i och. Bitter bak, bitter man kan inte. Doktor Stil du. Aha. Så, jag vill. Doktor Stil, jag kan gå till. Kalla dig. Så, jag måste göra. Doktor, dosat. Kalungta mangas mana ni bi chil emji kulgalchlo emji kulgalchlo ba ala avakhu winamu aha tam eni gol tgul tsli ant fani heishwi chuun shetgui eni gol shetnil ant avakhu za Я вы. Да. Я хочу вас поехать. Да. Хоть я вас это Питер Паркер. Да. Бастон и Старка, сагу хотел машин, и дейли рейс. Да, я сам. Он говорит, Тони Старка, сяк хутаны, и машин дейлин гэсэн ясан, дейли эйчдэ хурл. Тони Старка, машин а дейли. Тони Старка, гэлээд олагстай. Бихан а мэдгү. Сайн о, Пит Паркер? Яг цага? Пич. Лэджи. Надхан зүрін гэд авчага. Hello. Яг чанчи? Би. Ингээд тестээ. Энд чинь итгэж өөртгөн үү? Тимэ. За, тэгээд яг чага. Цагтны машин зөөлөж штий. Тако. Цагтны машин зөөлөж үү? За, мэ. Зөөлөж. Хас. Хас айл. Би мэдгүй наа. Чи тэр өмжөөс асуулчаа. Уйнами ясан газар руу аялье. Чи хэрэг туфтаа ядтай. Тийм ээ, би хамт явъя. Төхөө хамт явах юм уу? Явахгүй юм уу? Явж дээ. Явж. Явахгүй. Би дахиад хүн зөвшөөрөхгүй заа юу. За. Цанихгүй. За, эхлэхүү. Сүлэмцтэй байтай бай авсан. Түгэл хөө чи эндээс явж чадахгүй хизээч. Үгүй байхгүй хангасан болсон. Огцтой бодох гэж юм даахгүй. Чиний хэл маас голох. Тони Старк. Хай. Миний юм ажиллахгүй наа. Би шахаар. Дүүл би санаа хаваа явах уу? Энэ мөн баха. Энэ олон цэргүү зүүн цэрэг юм байна. Надаа. Ийм учиртай. Аа. Оо. Би ямар гэсэн төмөрөө нэг л атланд эсэх нөгөө танаас гадгийг. Оо. Яа. Мен таны хүсэл бол одоо хүсэх гэж. Миний хүчтэй талаасан. Юу хараад дуусахгүй. Мэдээч.
намайг хэн ч ялж чадахгүй. За олын бүгдээрээ. Хаана байгаа болов уу? Питер Паркер. Спайдер мэдэхгүйг ашиглаарай. Ава куф. Инден. Тим. Сонцглаа. Би ханана.